За бүгдээрээ сайн байцгаана уу? Намайг Чулуун Баатарын Ариун Баяр гэдэг. Би анимас хэлтийн мал эмнэлэгт мал эмчээр ажилладаг. За би өнөөдөр та бүхэндээ гудрах өвчний талаар товч өгөө тодорхой мэдээлэл өгье шийдлээ. За нохон хамгийн аюултай халдвар төвчнийг бол яа харуул гудрах өвчин. Энэ өвчин бол вирусаар үүсгэдэг. Гудрагын вирусаар халдварлахад тухайн насны ялгаа гэж байдгүй. Ихэвчлэн бага насны гөлөг тусах магадлал маш өндөртэй байдаг. Яагаад гэвэл энэ дархлааны системтэй холбоотой байдаг учраас. Гудраг нь амьсгал, хоол боловсруулах замаар дамжин халдварладаг. Хоол тэжээл муу, арслаа дутагдах, дархлааг муутгах зэргээс гудрагын өвчин тусахад дөхөн болдог. Хүн энэ вирусаар бол халдварладаггүй, харин механик тээвэрлэгч болж өгдөг. Халдвар болсон үеэс эхлэн анхны шин системдээ илрэх хүртэл 3-21 хоног хүртэл үргэлжилдэг. Өвчний шин системдэг нь ходоод гэж амьсгалын эрхтэн төв мэдрэлийн системийн гэрдэлдэг учраас шин системдэг харилцаа адилгүй ба заавал тестээр ончлох ёстой байдаг. Бага зэрэг номо, өвсөнд бүрсгэр, хоолны дуршлагүй болох, бөөлжих, хамрын салбар хөвчийг ихээр гэмтээдэг учраас амьсгалт хөвгтэй болдог. Нүднээс үлмэс гоочих зэрэг олон янзын шин системдэг илэрч болдог. Эдгээр шин системдгүүд зарим нохоо тод биш сул илэрч болно. Мэдрэлийн эрэгтэн тохиолцоог гэмтээсэн тохиолдол нохооны хөдөлгөөнд бол илэрнэ. За өвчний явцд бол таталт өгнө. Хэрвээ идэрх юм бол таталт нь нөлөө тэр чигээр үлддэг байна. За нохон гудрагаас үрсэн сэргийлэхийн тулд нохоог жил бүр гудрагын өвчнөөс үрсэн сэргийлэх вакциныг хийх шаардлагатай. Эхлээс зүрхний дараа 42 хоног дээр нь үрсэн сэргийлэх вакциныг эхний тунг хийлүүлнэ. Ингээд 21 хоногийн дараа 21 хоногийн давтамжтайгаар 3 удаа вакциныг хийлгэснээр дархлаа тогтдог. Нохон тэжээл, дарслахаа, хөдөлгөөний зэргийг сайн байлгах нь ямар ч өвчнөөс үрсэн сэргийлэхэд том нөлөө болдог. За ингээд өнөөдрийн бичлэг маань таалагдсан гэж найдаж байна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.